дээр гэдэг орж ирж байгаа асуудал дээр миний нэг гайхсан зүйл бол өнгөрсөн жил 800 иргэн билүү орж ирчээд тэгээ одоо тусгай үйл ажиллагаа явуулаад тэгээ тэр нь одоо бүгэн сенсац болж ирсэн л да. Тэгээ тэр нөхдүүдийн асуудал юу нэг яасан талаар бидэд мэдээлэл өгөөч нууцш бол. Яагаад ингэ бүүнэр орсон? Яагаад тэдэрт ингэж тэр их гар утсны одоо картуудыг өгсөн байсан юм? Ягаад энэ гадны иргэдүүд ингэ бөөм бөөнөрөө орж ирж байгаа? Бид нар ямар нэг хяналт байгаад байна. Энэ нэг жишээ. За ер нь бол одоо ингэж баг сурччихсан. Тэгээд Монгол авгаа авсан ч юм шиг, аваагүй ч юм шиг хамтран амьдэрдэг одоо маш олон юм иргэд бол ялангуяа барилгын чиглэлээр орж ирсэн юм иргэд бол маш их байх шүү. Тэгээ миний сая энэ асуусан дээр нэг хариулт өгөөч. Тэр асуулт юу болсон? Ягаад тийм олноор орж ирэхэд бид нэр одоо тэрийг оруулчаа. Тэгээ тэнд магадгүй энэ чинь цахим сүлжээгээр дамжиж юу ч хийж болохоор байгаа байхгүй юу? Одоо та нар ингээ харах юм бол энэ Украин, тэгээ Лив, энэ Беларусь болж байгаа юмнууд чинь үндсэндээ гар утсны сүлжээ ашиглаж байна шүү дээ. Тэгж нөлөөлж байна шүү дээ. Тэд манад бүхэл бүтэн баг тусгай гүйцэтгүүлж ажиллагаа явуулах шиг юм баг ороод ирсэн байж болох бид нар тэгэл хожим нэлрүүлж. Зүгээр айгүй зарим хариулахтай юу яах нь үеийн харах гэж ингэж олноор нь орулсан гэж тайлбарлаж ирч магадгүй манайхан. Гэтэ ягаад тийм олноор нь орж ирэхэд бид нар саадгүй оруулаад хэд хэдэн зашд бодлоо судалж өгчөөд 50 сайхан үйл ажиллагаа явуулж байгаа. Энэ дээр ер нь гадаад иргэний энэ асуудлыг бид нар яаж ханж ийсэн юм бэ? Ягаад энэ алдаа төгтөл гарсан? Энийг залруулах чиглэлээр ямар арга хэмжээ авсан бэ? Захиа харуулга. А хэрэг асуулт сууж хаад гадаад хэлсэн юм ажи. 85 уу метр бол. Гадаад хэрэг хариад асуулт сууж 84. Айн дөрөв. За. Давсрын гишүүний асуултанд хариулъя. За яг таны энэ тухайлан асуулж байгаа хэргийн талаар бол би мэдээл өгөх болцоогүй байна. Ерөнхийдөө бас хэрэг хэн шийдвэрлэх ажиллагаа шүүхийн шатанд явж байгаа гэсэн ерөнхий мэдээлэлтэй. Хэрэг анх шатны шүүхтэй шийдвэрлэгдсэн гэдэг мэдээлэл байгаа. Ер нь бол яг уг асуудал бас энэ гадаад иргэний эрх зүйн байдлын хувийг бас боловсруулах асуудлын нэг л одоо хөндөгдөж байгаа нэг сэдв байгаа. Энэ төрлийн байгууллагуудын виз ололтын чиглэлээр ажиллаж байгаа болон орж ирсэн иргэдэд бас хяналт тавих юм байгууллагын мэдээллийн нэгдсэн сан байдгуутай холбоотойгоор ерөнхийдөө энэ гадаад иргэд тавих хяналт бас одоо ерөнхийдөө сул байгаа. Өөрөөр хэлэх юм бол Монголсод хувийн иргээр 30-аас дээш хоногийн хугацаагаар одоо ажиллаж байгаа оршин суугч байгаа ч юм уу эсвэл одоо байрж байгаа иргэдийн одоо бүртгэлийг заавал бүртгүүлнэ. Гэтэл одоо яг энэ чиглэлийн юмдэр бүртгүүлдэггүй. А одоо энэ хуулийн нэмэлт өөрчлөлтөөр бол үндсэндээ хил дээр биеийн давхцахгүй гэдгийг нь бол одоо аваад эхлэх юм. Тэгэхээр энэ цаашдаа одоо хил хамгаалалт хэмжээ газар болон за манай гадаад иргэн харьяат болон холбогдох хууль хяналтын байгууллагуудын хооронд мэдээллийн сүлжээний нэгдсэн баазтай болж мэдээлэл солилцох. За тухайн иргэний одоо виз дуусчихад бол одоо хяналтын байгууллагад сигнал очих. Энэ байдлаар үндсэндээ техникийн шийдлээр цаашдаа энэ гадаад иргэдтэй хяналтыг сайжруулах энэ чиглэлтэй хуулийн төслийг боловсруулах болохоор энд тодорхой заалтууд орсон байж байгаа. За давасрын гүшүүд тодорхойлно. Гэхдээ ийм байдлаар би хариулт авахгүй гэж чинь их хурлаас нуух юм байхгүй. Шаардлагатай бол хаалттай гомор хэлцгээе. Одоо ингээд нэг энэ хүчний байгууллагын одоо нэг иймэрхүү юмд орж ирчихсэн нэг ийм балаа юм яриа сууж байгаа. Одоо эдрийг зарим нь зайл үзэл. Тэгэл их хурл томрол гүйцэтгэх ажлын нууц мууц гэж хачи юм яриа. Би яагаад ороод ирсэн юм? Тэр одоо гадаад харилцааны яамны тэр консулын тэр Гонконгд байгаа нөхдүүдийн алдаа байсан юм уу? Хиний алдаа байсан гэхдээ гүйцэтгэх ажлын нууцыг ингэ солиороо суулжиж болохгүй шүү дээ. Ямар нөхөр орж ичээд энэ юу яриад байна? Тэр хаалттай гормоор хэлчихээ л дээ. Их хурлын дараа би гормын санал гаргаж байна. Тэрээ энэ нууц юм бол хаалттай гормоор хэлчихье. Тэгээ бидний гадны орж ирж байгаа энэ гадаад иргэдийн энд
Монголд амьдраад байгаа, сууршаад байгаа, ямар виз олгож байгаа, яагаад ийм асуудал гараад байгааг бид нар сонсох хэрэгтэй шүү дээ. Тэгээ эдгээр урдаас ийм ярьчихдаг юм бол бидний хим мэдээлэлээр хангах юм. Бид нар яах гэж энэ төрлийн ажил хийж байгаа юм? Их хурлын гишүүд ер нь мөрдөн байцаалтын шатанд явж байгаа хэрэг болохоор нийт мэдээлэлээд одоо шүүх рүү шилжсэн хэргийн мэдээллийг яагаад нууцлаад байгаа юм чи? Шүүхийн шилжсэн хэмжээндээ мэдээлэл өчгөөд. Нямбатар сайд хариулах уу? Яаж орж ирсэн, хаанаас орж ирсэн? Надад тарилцааны юм дараа нь хариулт 83. Мөхт шиг хариулаад гадаад юм тухай одоо бол энэ хуулиар гадаад юм виз олголтыг хариуцж байгаа. Тэгээд гадаад юмыг төлөөлж ирсэн мөхт шиг нэгдүгээр хариулах хэрэгтэй. Хоёргүйл давсан гишүүний асууж байгаа асуулт бол тагнуулын байгууллага дээр мөрдөн шалгах ажиллагаа явуулаад эрүүгийн хэрэг үүсгэж шалгаад шүүхээр шилжүүлээд явж байгаа. Энэ талын мэдээллийг бид нар бас тагнуулын байгууллага руу холбогдох мэдээллийг хэргийн талаар одоо гишүүдэд мэдээлэл хий гэдэг юм бас бичгийг явуулъя. Энэ дээр бид нар өөрсдөө шалгаагүй учраас хоёр хөвөл хууль зүйн юм виз олгоогүй учраас урьдчилсан байдлаар мэдээлэх боломжгүй байгаа. Одоо энэ өнөөдөр оруулж ирж байгаа хуулийн төслөөр байгууллагууд энгийн зэрэглэлийн визээ дан гадаад иргэ харьяатай алба өөрсдөө дангаараа хариуцъя. Нэгцэн мэдээллийн сантаа болё. Монгол улсад орохыг хориглосон хүмүүсийг гадаад яамны диплом төлөөлөгчийн газраас тусдаа виз аваад орж ирээд ийм цорхоо үүсээд байна. Энийг арилгая. Нэгцэн мэдээллийн сантаа болё. Биеийн давхцгүй өнгөлтлийг энэ улсын хил дээр нэгцэн байдлаар ийм сам бүртгүүлээ. Европын чиглэлээс ирж байгаа зөвлөлтөд зориулсан визийг Улаанбаатар хотод ирэхэд нисэх онгоцны буудлын дээр шууд олгодог төвчн рүү явуулъя. Зарим одоо хөрөнгө оруулагчийн визийг цахимаар олгодог болоё гэдэг л ийм л асуудлууд явж байгаа. Тэгэхээр мөнгө шиг энэ ямар ажилтнуудын алдаатай байгуул ажиллагаанаас болж ийм олноор гадаад иргэд орж ирж гэмтрэг үдүүлсэн талаар мэдээлэл өгөөрэй. 83 мөнгө шиг зэрэг. Давсрын гишүүний асуултанд хариулъя. Тэгэхээр өнгөрсөн онд 800 хятад иргэнтэй холбоотой асуудлаар шалгалт хийгсэн. За нийт хилийн чандад байгаа 45 дипломатлогчийн газарт 244,500 визийг бол өнгөрсөн онд нийт олгосноос 100 мянга орчим бол бүгд найрагтай дуусч байгаа. Манай улсын дипломатлогчийн газрууд элчин сайдын яам, Хөх хот хэргийн консулын газар, иргэнтэй консулын газраас олгосон байдаг. За энэ 800 иргэнтэй холбоотой асуудлыг бид нэг бүрчлэн шалгасан. За бизнес ангиллын буюу Монгол талдаа өргөч компанитай хятад иргэд байсан. Нэг дор орж ирсэн асуудал байхгүй. Учир нь бол яг виз олголтоор нь харахаар гээд 2 сарын туршид дамнаж ингэж цувж орж ирсэн байсан. Тэгэхээр энэ өөрөө зуны вид визийн ачаалттай үед бол тэгж огцсон нэмэгдсэн буурсан бол зүйл ажиглагдаагүй. За би өргөч компаниудтай холбоотой мэдээллүүдийг бол хууль хяналтын байгууллагад өгсөн. За үүнээс гадна 2019 оны 10 сарын 2-ны өдөр ерхий сайдын захирамжаар виз олголттой холбоотой асуудлыг одоо шалгах үүр бүхий ажлын хэсгийг оюутан сайдаар ахлуулж байгуулагдаад энэ бүрээр бид газар дээр нь 11-р сарын сүүлээр бас ажиллаад энэ бүх одоо мэдээллүүдийг нэгтлж үзэхэд бол виз олголттой ялангуяа бизнес ангиллын визтэй холбоотой зөрчлүүд байсан. Үүний дагуу энэ оны 2-р сард засгийн газрын хурлаанд танилцуулсны дагуу элчин сайдын яам болон Хөх хот иргэнтэй консулын газруудад чиглүүлсэн. За 800 иргэнтэй яг холбоотой асуудал бол Хөх хот иргэнтэй консулын газруудаас виз олгосон байсан. За даваа сэргэшүүд тодорхой нэг юм. Би тэр нөхцөлүүдийг энд ирээд ямар үйл ажиллагаа явуулсан гэдэг талаас нь асуугаад байгаа юм биш үү? Тэнд ерөөсөө нууцсан байхгүй. Яагаад ингэсэн юм бэ? Бид нар энэ ч нэг шийдэх гээдээ шүү дээ. Ер нь танаа дээр одоо ингээд виз олгоод байгаа нь буруу бол бид нар хаашаа шилжүүлэх үү гэдгийг мич би шийдэхин тулд мэдээлэлтэй байх хэрэгтэй. Яагаад тийм алдаа гарч юу? Яагаад 2 сарын дотор тийм олноор орж ирээд байхад хяналтгүй байч юу гэдэг. Тэгээ буцаж гарч байгаа дэр хэр хянаж ийнү гэхин тулд бид нар мэдээлэл авч иж хийхгүй бол энэ бүгдэрийг гүйцэтгэх ажлын нууцаа гэдээ ингээд суугаад байх юм бол одоо бид энэ шийдвэр гарах ямар ч боломжгүй. Ер нь ийм зүйлүүд дээр манай энэ орж ирж байгаа энэ хууль хяналтын байгууллагын анхаарч бүх юм өгдөө шин тэгж ингэж явах юм бол сүулдэ бид нар гүйцэтгэх ажлын юм ярьдаг болно ш айгуул бид нар тийм ирэх биш бид яаж хуулийг өөрчилж чадна. Тэгэхээр энэ бол таны нүрийг татлаад байх тийм баг биш. Боломжтой зүйлээ энэ хурлд ярьж танилцуулъя. Шаардлагатай бол бид нар хаалттай хурлаа нэр наад мэдээлэлж явах боломжтой. Тийм учраас та нар 87
Давасрын гүшиний асуултанд тодруулга хэлье. Энэ 8 зэргэнтэй холбоотой асуудал дээр бол яг ажлынс гараад ажилласан. Тэгэхээр гол асуудал хаана байсан юм гэхээр нэгдсэн мэдээллийн сан баг. Өнөөдөр бол Монгол улс гадаад иргэнийг бүртгэх виз олох чиг За яг төрийн байгууллагын дунд бол 3 байгууллага хэрэгжүүлж байгаа. 30 хоногийн визийг Монгол улсаас гадаад улс суга технологи үйлчин газраас. За Монгол улсын хилээр нэвтрэхэд бол хил хамгаалах ерхий газар нэвтрүүлж байгаа. За нэвтрүүлсний дараа хяналтыг бол гадаад иргэн хариутын газар. Тэр 800 хүн дээр бол яг хяналтын систем дээр өөрө тодорхой биш байсан. Хаана мэдүүлсэн, хилээр орохдоо ямар зориг гэж оруулсан нэгдсэн систем байхгүй учраас энэ асуулт гарсан байна. Тэгэхээр одоо энэ Өдний нэмэлт зөвлөлтөөр нэгдсэн систем бий болгоё гэдэг асуудал бас тусгагдсан байгаа. Тэр иргэд нааханаас виз авсан тэр шаардлагатай нүүдлийн хэмжээнд давасрын гүшүүн жиж танилцуулаад сууж байгаа мэдээлэлд. Өөр зөв гадаад харилцаанд. За одоо бүх чулууны бүрэлдэхүүн